이렇게 어른이 다운 기슈가 당가가 어르기죠. 음력 기슈디 물이 이렇게 혹자 도수고라 벗은 것이라서 인후 신 기슈디 담으신 반. 자, 대트 뭔가 도수의 운천 호일, 성고디 호일 덕담지게 대일진 사기지. 자, 성고디 이렇게 어른이 기슈니 우르게 쇼드라갈 비주 이렇게 당가가 어르죠. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгууль, улсын хурлууд, орон нутгийн сонгуулиудаас гадна ард нийтийн санд асуудгыг сонгуулийн ерх ороо зохион байгуулдаг. За, ард түмний төлөөлөлийг сонгох хариуцлагатай албанд томилогдож байгаа цаг гишүүд өнөөдөр хуулийн хүрээнд ажиллахаа илэрхийлж тангараа өргөлөө. Аа энэ одоо хуулийг одоо хэрэгжүүлж өнөөдрөөс сонгуулийн ерх орооны 5 гишүүн маань тангараа өргөлөө. Тэгээ сонгуулийн төв байгууллага, сонгуулийн ерх ороо бас чухал үүрэгтэй байгууллага. Үндсэндээ Монгол Улсын үндсэн хуулийн зааснараа юм төрийн эрхийг ард түмэн төлөөлөлөөрөө дамжуулж хэрэгжүүлнэ гэдэг. А төлөөллийг хэрхэн яаж сонгох гэмүү? Ажлыг шударга хуулийн дагуу захаа хуулийн юм хийгнээс хараат бусаар зохион байгуулах үүргийг сонгуулийн эрх ор хуулийн байг. Зохион байгуулдаг. Сонгуулийн эрх орны гишүүд тангар үүргэл гарах хэмжээг төрийн байгуултын байнгын ороо зохион байгуулдаг юм а. За энэ дагуу улсын хурлаас томилогдсон сонгуулийн эрх орны гишүүд ийхүү тангарга өргөлөө. За сонгуулийн эрх орооны гишүүн байгаль маань 2002-2006 онд шүүгэн шидр гүйцэтгэх эрхийн газар тогтоол гүйцэтгэгч 2012 онд соёл спорт аял жуулчлалын сайдын зөвлөх 2012-2015 онд барилгын байгуултын дэд сайд 2016 онд улсын хурлын даргаын зөвлөх 2017 оноос ерөнхийлөгчийн тамгын газрын дэд даргаар ажиллаж байсан юм. Зарин Батболдын хувьд 2007-2013 онд санхүүгийн зохицуулах хороонд хянагч, шалгагч, улсын байцагч 2013-2014 онд үйлдвэрлэгдэж ажих уу ямд эдийн засагч 2014-2016 онд санхүүгийн зохицуулах хорооны дэд дарга даргын үр гүйцэтгэгч 2018 оноос уулуурхай хүнд үйлдвэр ямны стратеги бодлого төлөлтийн газрын даргаар ажиллаж байсан юм. За Баян дүрэнгийн хувьд 1991-1992 онд улсын баг хурал, улсын хурлын тамгын газарт мэргэжилтэн 1992 оноос 2006 онд сонгуулийн эрх орооны нарийн бичгийн дарга референт, ахлах референт 2006 оноос өнөө хүртэл сонгуулийн эрх орооны ажлын албаны даргаар ажиллаж байсан юм а. За харин Амгалан Баатар нь 1999-2000 онд үндэсний архивын газарт техникч 2000-2003 онд нийслэлийн эрүүл ахуй халдвар судлалын хяналтын албанд шинжиж 2003-2009 онд мэргэжлийн хэлт эрхийн газарт улсын байцагч ахлах байцагч 2009-2012 онд хүнсгэд аж ахуй хөнгөн үйлдвэр ямд газрын орлогч дарга 2014 онд улсын хурлын тамгын газарт референт 2014-2018 онд хүнсгэд аж ахуй хөнгөн үйлдвэр ямны төрийн захиргааны удирдлагын газрын дарга 2018 оноос шүүн хэрэгээ зөвлөлийн гүйцэтгэх нарийн бичгийн даргаар ажиллаж байсан юм а. За Гамбатын хувьд хуульч эрхцүүч мэрэгжилтэй тэрээр 1990-1995 онд Дорногов аймаг нийслэлийн Баянгол дүүргийн цагдаагийн хилтэс төлөөлөгч мөрдөн байцагч 1995-2013 онд сангийн ямын тамгын газар хуулийн хилтэс төрийн захиргаа удирдлага эрхцүүн газарт хуулийн зөвлөх хуулийн ахлах мэрэгжилтэн газрын орлогч дарга бөгөөд хуулийн элтсийн дарга яамны хууль эрхцүүн газрын орлогч дарга газрын дарга 2014-2018 онд Дэлхийн банкнд эксперт Монголын хөшөөтийн холбоонд өмгөөлөгч Монгол банкны хууль эрхцүүн газрын захирал төрийн эмчийн бодлого зохицуулалтын газрын даргаар тус тус ажиллаж байсан юм а. Ардчсан нам 2020 оны улсын